За тэгээ өнөөдрийн маа дугаарыг хөтлөгч гадаадд ажиллалаар явсан байгаа учраас юмсан би ингээд юугаа нэвтрүүлгийг эхлүүлье. Энэ нэвтрүүлгийн зорилго бол одоо манай үйл хөдлөх хөрөнгө зуршигчдын нэгдсэн холбоо гэж байдаг. Энэ холбоонд бол одоо 5-аас 18 жилийн туршлагатай компаниуд нэгдсэн байгаа. За мөн одоо манай Миний Байр вебсайт гэж байгаа. Тэгээ энэ сайт бол үйл хөдлөх хөрөнгийн портал бүх одоо мэдээллүүд болон CRM систем буюу одоо үйл хөдлөх хөрөнгийн салбарт ажиллаж байгаа нийт борлуулагч нарын одоо хоорондын мэдээ солилцдог ийм талбартай ийм сайт байгааг бас энэ ташрамд танилцуулъя. Ингээд одоо бид нэр Хийморь хотхонд ирсэн байна. Тэгээд та бүхэн ингээд Хийморь хотхонд орж ирэхэд ер нь ямар сэтгэл төрж ин сэтгэлдлүүдэд хуваалцаач. Угаасаа нэг ийм штэ. Манай Миний Байрын нөгөө гол одоо хэрэгжүүлдэг арга хэмжээ, зорилтуудын хувьд их юм бол ерөөс октоос мэдэхгүй барилга байгуулсан тодорхой төслүүдээр явж хүрчиж очоод тэгээ эндээсээ яг анханасаа төрсэн сэтгэлээсээ ахуулаад үзэж харж шинжил судлаад бас төрсэн сэтгэлдүүд. За тэгээ дээрээс нь хамтдаа ярилцж байгаад бас ер нь цаашдын чиг хандлагуудтай холбоотой өнөөдөр Улаанбаатар хотын хөгжлийн чиг хандлага, барилга байгууламжуудтай холбоотой шинэ технологи дэвшилтэд энэ зүйлүүдтэй уялдж байгаа зүйл нь юу вэ? За дээрээс нь ард иргэдээ аж төрж амьдран суух таатай нөхцөл орчинд бас ямар зүйлүүд уялдж өгсөн байна гэдэг зүйлүүдийг хамгийн энгийн байдлаар бас ярьж хэлж хоорондоо зөвшөлдсөн гол асуудал гэж нэвтрүүлгээ ер нь бид нар бас хийдэг байгаа. Тэгээ энэ ард иргэд мар гэдгийг л жоохон сонгуулийн дэвшиж байгаа юм шиг байна уу? Мэдээж яг уу манай яг үйл хөдлөх хөрөнгөний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд маань бас тодорхой зүйлүүдийг ярьсны дараа би бол нэлээд жоохон үн цэн тал руугаа тийм ээ цаашдын чиг хандлага талаасаа, үнэлгээ талаасаа иргэдийн хөрөнгө мөнгө санхүүд одоо юу гэдэг нэлээд том баттай байр суурь болж өгөх үнэлэгдэх хөрөнгө талаас нь бас тодорхой зарим зүйлүүдийг ярих гэдэг гол сэтгэл бууж ин л да яг өнөөдөр энд ирээд. За миний хувьд болохоор зэрэг Хийморь хотхон дээр за группийн барьсан Хийморь хотхон дээр одоо сүүлийн 2 жилийн турш ажилласан. За миний хувьд бол шинэ хотхон биш. Миний одоо бас Улаанбаатар хотод байгаа. Нэгдүгээр амжилттай ажилласан, хоёрдугаар амжилттай хэрэгжсэн, гуравдугаарт бас авсан хүмүүс маань сэтгэл өндөр байдаг хотхнуудын нэг. Тэгэхээр Хийморь хотхон дээр онцлог нь юу вэ гэхээр зэрэг ерөнхийдөө яг энэ уулынхаа бэлтгтэй богдуулынхаа ер нь одоо ингээ өнөөдөр Улаанбаатар хотын маань нийт одоо тансаг ч юм уу те үйл хөдлөх хөрөнгийн хаус хотхнуудын зах зээлийг харах юм бол ерөнхийдөө энэ уулын замынхаа одоо амууд руу ингээ шигдсэн байгаа гэдэг те. Одоо хамгийн цаатлаас ярих юм бол MCS авсан Assembly-ла дараагийнх нь Залдаатын ам, тэгээд Баг тэнгэрийн ам, Дэг тэнгэрийн ам, одоо Хийморь хотхон, Хөөшийн ам, Богны ам, за тэгээд Арцдын ам гээл, Нүхтийн ам гээл ингээд цаашаа явж байна. Тэгэхээр зэрэг миний зүгээр хувьд юу гэж хардаг вэ гэхээр зэрэг манай Монголын үйл хөдлөх хөрөнгийн тэр тусмаа яг хаус, тэр дотор яг тансаг гэж байгаа одоо тэр зэрэглэлийн хаусууд нь хаана байна вэ гэхээр зэрэг энэ уулынхаа амны богд уулынхаа амууд арал байгаад байгаа юм л та. Тэгэхээр зэрэг яг би бол өөрөө яг хаус хотгонууд дээр ажилладаг үйл хөдлөх хөрөнгийн борлуулагчийн хувьд бол хүмүүст юу гэж зөвлөдөг вэ гэхээр зэрэг яг одоо энэ хотгонуудаа сонголтоо хийгээч. Энэ л одоо нөгөө ирээдүйн энэ л нөгөө төслүүдийн сайн хэрэгжиж байгаа шүү. Тэгэхээр зэрэг уулынхаа амнуудыг дагсан хаусууд авах юм бол биднэрт нөгөө ирээдүйд үн цэнээ алдах магадлал нэрээ бага тий. Үн цэн чи юунаас ч болж алдагдаж болно шүү дээ тий. Барилгын чанараасаа болж алдагдаж болно. Эсвэл одоо юу гэдэг байгалийн үзэгдлээс болж алдагдаж болно. Тэгэхээр зэрэг яг энэ уулын амнуудын шигдсэн байгаа хотгонууд маань ер нь бол одоо ирээдүйн манай Монгол улсын маань тансаг зэрэглэлийн үйл хөдлөх хөрөнгийг тодорхойлох нэг хэсэг болж байна. Би
бол эндээс хаус авсан. Тийм. Мэдээж үйл хөрөнгийн салбарт энэ Улаанбаатар хотын өнцөг боломжтойгоо бүхэл төслүүд дээр ажиллаж байна. За одоо өөрөө очиж ажиллахгүй маа гэж зөвлөхөөр ч юм уу тийм ингээд салбарын экспертүүдтэй ингээд уулздаг. Тэгэхээр зэрэг бид нар бол хизээч одоо ингээд бүх хаусуудыг хаана юу байж байгааг мэдчихэж байгаа болохоор хизээч буруу юм бодлож авахгүй л тийм. Тэгэхээр миний хувьд ягаад наашаага хөрөнгө оруулсан бэ? Ягаад энэ хаус судалж авах шийдвэр гаргасан бэ гэхээр зэрэг миний хувьд бол нэг дараагийн 4-5 жилд харагдах үн цэнэл байсан л та. Тэрнээс одоо хүмүүс хаус сонгохдоо тэгдэг байхгүй нэг үн цэнээ хадгалаад удаан хугацаанд гэж ингэж тий илүү одоо тэрийг нь хардаг. А нөгөө талаар бас хурж ирээд нэг хүний нэг юм энерги тий миний амьдрах хэв шинжид хэр нийцэх вэ одоо хүүхдүүд ямаа сургууль цэцэрлэгтэй ч юм уу. А нөгөө талаар авсан үнийн дүнд маань одоо зарж байгаа үнийн дүнд маань барилгын хийц материал зохион байгуулалт нь яаж таарах вэ гэдгийг бас хардаг тий. Тэр зэрэг энэ бүх одоо юунууд маань нийцсэн болохоор бас би Хийморь хотод хөрөнгө оруулсан байгаа. Бас сэтгэл их өндөр байгаа. Ягаад тэгэхээр зэрэг урд манайх нөхдөд байсан байхгүй юу? Тэгээ нөхдөд байж байхад нөхдөд арай холдоод идэг. Яг энэ уулын замаар явж байхад хотын төв рүү ороход хүүхдүүд унтдаг ч юм уу тий. Эсвэл одоо ингээ хотын төвд байгаад тахаар замын дуу чимээнд ингээ унтах нь бас аюу хэцүү. Тэгэхээр зэрэг яг ингээд нэг бүр нэг холч биш бас нэг дотрооч биш. Тэгээ яг нэг энэ гой зохион байгуулалтыг яг Хийморь хотын хамгийн сайн олж харж энэ бүтээн байгуулалтыг хийсэн болоо гэж боддог. Бас дээрээс нь туршлагатай компани шүү дээ тий. За Групп олон жилийн туршлагатай бас барилгын ууган компаниудын нэг нь. Тэгээд нөгөө хамгийн гол нь үйл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлдөг баг хошин шогч гэж үгүй. Гэхдээ нэгдүгээрт байршил, хоёрдугаарт байршил, гуравдугаарт байршил бол үйл хөдлөх хөрөнгийн үнд хамгийн их нөлөөлнө гэдэг. Тэгэхээр ер нь бол одоо амны орон сууцтай болно гэхээр манайхны хувьд ямар сэтгэлдэлтэй байдаг вэ гэхлээр хотоос гадагшаал заавал авах хэрэгтэй гэж ойлгодог. Тэгэхээр нөгөө хотоос гатлах тэр одоо хугацааг зарцуулна. Одоо дунд нь яг одоо нөгөө талтан дунд жишээг олсон ийм байршил гэдэг дээр бол яг Хийморь хотхон байгаад байгаа байхгүй юу? Сэтгэгдэл бол манайхан одоо ойлгохдоо амны орон сууц аавна гэхээр заавал хотоос гадагшаагаал авах хэрэгтэй юм шиг тийм ойлголттой байгаад байдаг. Гэтэл яг энэ хэсэгт бол нэг 38-аас хэдийн 55 насны яг идэвхтэй бизнес эрхэлж байгаа. За тэгээ хүүхдүүдийн зайсанд бол маш их сургуулиуд байна. Энэ баруун талд Яармагийн арцтай амн дээр бас шинэ сургуулиуд маш 3-4 сургууль одоо ингээд ашиглалтанд орчлоо шүү дээ. Ийм сургуулиуд байна. Амны орон сууц гэдэг юм ойлголт тий. Угаас урд нь бас нэг урд нийтлэл бас ярилцж байгаа тус иржсэн гэж магадгүй. Нэг хэдэн төрлүүд л байгаа шүү дээ. Нийтийн орон сууц, хувийн сууц, амны орон сууц гэдэг ойлголтууд яваад байна. Хувийн сууц, амны орон сууцаас төдийлөн жоохон ялгаж өгөхгүй. Зүгээр яг миний хувьд энэ салбарт ингээд нэг олон ингээд шинжээчийн дүгнэлтүүд ингээд гаргаа явуулж байхдаа амны орон сууц гэдэг зүйл бол нийтийн ямар нэгэн төвлөрсөн тодорхой хангамж одоо зүйлээс үл хамаарсан хүссэн үедээ халаачдаг, хүссэн үедээ хөргөчдөг, тэ хүссэн үедээ гараа гүйчдэг, хөгжмөө хүснээрээ чангалцдаг. Яг энэ хэсэг чинь нэг сэтгэл хэлждэг мартаагүй дээрээ. Одоо манайх цусланд амны орон сууцтай. Тэгэнгүүт сая нөгөө ус тасарсан шүү дээ. Халуус тасарж байгаа. Дээрээс нь пар тасарж байгаа. Тэгэнгүүт яг ингээд бид нар бүгдээр бүр манай ээж аав хүртэл хөөе танаад очиё. Тэгэхээр тэнд бас яг ийм нөгөө бие даасан дэд бүтцтэй амны орон сууцал тэр талаар яг манай Улаанбаатарчуудын хувьд бас аюу тун давуу тал юм. Тэгэхээр нөгөө миний гол хэлэх гээд байгаа зүйл нь яг тэр зүйлүүдийг хүссэнтэй энд нийтээр ус тасарч яадаг хязгаарлалт хийж яхад энд хүссэн бүх юм ажиллуулж чадж байгаа энэ зүйлийг л би амны орон сууц гэж нэлээд байгаа байхгүй тий халууцаад байвал унтраачдаг гэж ярьдагтай адилхан. Тэгэхээр энэ амны орон сууцтай холбоотой зүйлийг нэгдүгээр ингэж ялгасгалж байна. Хоёрдугаар сая өдрлийн маань ярьж байгаа зүйлүүд шүү дээ. Амны орон сууц гэхээр л ингээл хаа байсан бүр холдоод ингэ явчихдаг. Би одоо бүс нутгийнхаа хувьд ингээл бодож ин л та. Миний санаж байгаагаар энэ богдхан уулын дархан цааст хамгаалтын бүс нутагт харилцаж байгаа байршил байрч. Хамгаалтын бүс гэж яг юу юм бэ гэдэг асуулт байдаг байхгүй. Хамгаалтын бүс. Хамгаалтын бүс гэдэг чинь болохоор биотехникийн үйл ажиллагааг байгальд ямар нэгэн сөрөг нөлөөгүйгээр хийхийг зөвшөөрсөн аж ахуй нэгж иргэдэд олгодог газар бүс нутаг л байхгүй. Дахиад л дээ. Тэгэхээр энд үйл ажиллагаа явуулж байгаа, энд ажиллаж байгаа, энд амьдарч байгаа энэ хүмүүс ямар нэгэн хортой зүйлээр амьсгалахгүй, хүртэхгүй ийм зүйл байна гэсэн үг. Тэгэхээр Улаанбаатар хотод хамгийн ойрхоноор тэр биотехникийн үйлсийг байгаа сөрөг нөлөөгөөр хийж байгаа бүс нутагт байрч чадж байгаа амны орон сууц гэсэн үг байхгүй. Би мэдээж яг дараа нь ингээд нэлээд нарийн мэдээлэлтэй болохоор ингээд материал талаас нь яг ярьж болох байх тийм. Одоо бол зүгээр яг ингээд бүс нутаг район талаас нь ингээд хараад үзэхэд ийм. Дараа нь амны орон сууцтай холбоотой
энэ газрын байршилтай холбоотой зүйл дээр нэг юм зүйл байгаа гэдэг. Хэрв бид нэр богдхан уулын дархан цааст хамгаалт гэж сая ингээл яг ярьж байна л да. Энэ хамгаалтын бүс биш өөр нутаг болоод ирэхээр яадгүй гэхээр дорж бат дулмаа цэцгээгээд энэ хөрдүүрэн газар болтууд ингээ явдаг тийм үү? Ямар нэгэн төлөвлөлтгүй, ямар нэгэн зохион байгуулалтгүй ингээ байх юм. Би энд өнөөдөр 1000 сайхан юм хийгээд тэнд өөр юм хийгдчихдэг. Тэгэхээр энэ хамгаалтын бүс нутгийн одоо газар нутгийн дэвсгэр дээр оршиж байна гэдэг маань өөрөө хяналттай. Тодорхой төлөвлөлттэй. Тэр төлөвлөлтийнх нь одоо төсөл юм тодорхой олон жилүүдээр анханасаа гараад тэрнийхээ батлагсныхаа дагуу ингээ явж идэг. Тэгээ энд хин дуртай нь одоо газар шороо аваад ингээд янз янзын нөхцлөөр хийх боломжгүй болохоор та амны орон сууцыг цогцоор нь хамгийн зөв утгаар нь бий болгож болох хамгийн зөв байршил бол энэ хамгаалтын бүс нутаг гэж боддог. Тийм ч утгаараа одоо миний хувьд гэсэн хийж байгаа тодорхой зарим төслүүд бас ингээд энэ хамгаалтын бүсүүд рүүгээ жоохон чиглэх сонирхолтой, зорилготой. Гэхдээ би төрөөс өгж байгаа өөрийг чиглэл бол яг л биелүүлнэ. Яам тамгын газраас дүүргээс эн чинь ганцхан энэ хамгаалтын бүсээр миний санаж байгаагаар бол ганцхан яам шаардлага тавьдаг гэдэг биш. Яам тавина, дүүрэг тавина гэдэг юм явчихдээ. Тэр хоёр том төрлийн байгууллагаас тодорхой хяналт шалгалт тавигдаад ингээд хариуцлагатай яг төслийнхөө хүрээнд явагдаж байгаа Улаанбаатар хотод хамгийн ойрхон амны орон сууц гэдэг тийм бүс нутаг харагдаад байна л да надад болохоор энэ хороол хотхны маань хувьд яг төвийн шугамд нь бас өнөөдөр тэрийг холбож өгсөн гэдэг бол ерөөсөө амны орон сууцны хамгийн том толгойн өвчнийг л байхгүй болгоцсон байл гэж харагдаж байна. Би ингээд ийшээ хараад түрүүн зогсож байхдаа бодож ирсэн. Ер нь бол одоо манай монголчуудын чи одоо нийт хүн амын Улаанбаатар хотын нийт хүн амын 60% нь 35-аас доош насны идэвхтэй залуу хүмүүс байна гэдэг чинь тийм судалгаа байт юм байлээ. Тэгэхээр бүтээлч одоо залуучуудыг бэлдэх одоо бүтээлч монгол хүн байх нь манай ингээд цаашдаа нийгэмдээ бидний ирээдүйч гэх юм уу цаашд хэрэгтэй учраас тэр нь одоо энэ амьдарч байгаа орон сууц амны орон сууцсан дээрээ яаж одоо нөгөө нэг өөрсдөө цагаа зөв өнгөрөөх гэх мэтчлэн ингээд энэ бол айгүй чухал асуудал гэж бодогдож байна. Тэгэхээр жишээлбэл одоо ийшээ бол ингээд гараад би гүүх аяга дуртай. Ийшээ ингээд гараад гүүхт бол бүр ингээд ийшээ харахаар хот руугаа харж ин тэ бид нар ингээд даунтаун руу гараад ийшээгээ болохоор хойшоо яг уул руугаа ингээд ийшээ гүүх ийм одоо нөгөө орон зай боломж нь бол үнэхээр айгүй том нээлттэй. Энэ бол бас одоо Хотхон амны орон сууц авж байгаа одоо хөрөнгө оруулалт маань өөрөө яг тийм зүйл рүү бас орж байгаа юм байна да гэж надад санагдчихсэн. Тэгээд бас амьдралын хэм маягт одоо ер нь бол амны орон сууц зүгээр энийг сул талч гэж бас хэлэх үү одоо яг давуу тал гэх үү. Ер нь бол амны орон сууцанд амьдарч байгаа хүмүүсийг энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс би бас энэ мэдээллийг өгөхийг хүсэж байна. Тэр нь болохоор амны орон сууцантай амьдарч байгаа бол арчилгаа тордлого гэдэг зүйлийг бол байнга л хийх хэрэгтэй юм байна гэдгийг яг би өөр дээр мэдэрч байгаа. Одоо би нэг 2 жил сүүлийн 2 жил амны орон сууцанд амьдарч байна. Тэгэхээр манайхан яадаг вэ гэхээр амны орон сууц одоо сингл хаусууд барьдаг те. Тэгээд тэрэндээ ямар ч арчилгаа хийхгүй бараг л жоохон муухайгаар хэлвэл балгас шиг болгочоод айгүй өндөр үнээр зарах гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө талаасаа юм хотгоны төлөвлөлттэй дундаа сүүхэн шийдсэн. Тэгээд одоо завгүй ингээд ажил ихтэй хүмүүс бол сөөхөөрөө энэ арчилгаа тортлогоонд байнга явагдаад ингээд байшин дараа нь одоо ирээдүйд үн цэнэ алдахгүй байх бас яг энэ Хийморь хотгоны хувьд бол тийм том давуу тал байгаа юм билээ. Одоо өртөг талаасаа хэдүүлээ бас нэг яриад үзэхэд нэг юм штэ. Би яг дангаараа сая сингл хаус гэж ярьж штэ тий. Сингл хаус. Яг дангаараа нэг хөдөг гаргуулаад нэг өхрийн асуудлыг шийдүүлээд нэг хашаа хорооны асуудлыг дангаараа шийдээд зам талбай асуудлыг би дангаараа шийдээд ингээ явах юм бол энэ чинь айгүй том агрын асуудал болоо явчих. Энэ цогцоор нь шийдсэн гэдэг утгаар тэр өртөгтэй холбоотой асуудлыг бол төдий ч нэ бууруулж чадсан гэж харж байгаа. За дараа нэг сонирхолтой зүйлгээд ингээ ярихад би яг та бүгд бас дуулсан ч гэж магадгүй. Газрын үнэлгээний бүс гэдэг юм өөрчлөгдлөө шүү дээ. Газрын үнэлгээний бүс гэдэг юм өөрчлөгдлөө. Яагаад өөрчлөгдсөн юм мэдэж байна уу? Яагаад өөрчлөгдсөн? Татвараа нэмэх гэж. Татвараа авах гэж. Яагаад гэвэл яг тодорхой зөв хамгийн зөв байршилтай Улаанбаатар хотын маань ерөнхийдөө тойрогт энэ багтаж чадсан, дэд үтсэн шийдэгдсэн болцоотой газрууд нь үгүйс дуусчихсан. Үгүйс байхгүй болчихсон. Тэгэхээр тийм болохоор газрын үнэлгээний бүс гэдэг юм ер нь өөрчилсөн. Энэ газрын үнэлгээний бүсчлэлтэй холбоотой зүйлэр миний санджаа, миний мэдж байгаагаар энэ бол хаавал дүүргийн 4 бэнэ 5 дугаар бүсчлэлт.
орчиж байгаа. Айгүй өндөр бүс өсөв шүү. Чи доошоо бүр тий 10 хэдэн бүс байгаа шүү дээ. 16 байгаа шүү дээ. Тэгээ ийм бүсчилд орчихсон. Тэгэхээр амны орон сууцыг одоо ингээд над дээрээс хүмүүс ингээд нэг амны орон сууцны худалдаа борлуулалттай холбоотой зарим зүйлүүд ингээд асууж байгаа. Чи энэ байшинг ямар өндөр үнэтэй байж асуудаг вэ? Үгүй энэ дээр нь баригдсан юм даа гол биш. Энэ бол өртгөөр хинч тодорхой зүйл ингээ нүдэнд үд сарагдж байгаа хэдүүл ингээ тоолоо бүртгэж явчих болно. Энэ чинь гол үнэ нь юундээ яваад байгаа юм бэ? Энэ газартаа байхгүй юу? Газартаа. Яг үннийг хэлэхэд таны өнөөдөр авж байгаа энэ амны орон сууцны чинь одоо энэ суурьд ногдож байгаа энэ газар гэж бодъё л дээ. Энд чинь хамгийн багтаа нэг орцоо 5 давхар байшин барьчих юм дээр барьчаад байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр энэ нэгсэндээ таны энэ зүйл чинь эндээ хамрагдаад байгаа маа гэж би өөрөө тийг тайлбарлалт юм. Газрын асуудал. Байшингийн тэр материалын асуудлууд яах. Дараа нь нэг зүйл би түрүү нэг хамгаалтын бүс гээл нөгөө биотехникийг нэтрэгээл ярьж исэн. Би бас анзаарч дуулж яснаар манайд бас ийм технологиг хэрэгжүүлсэн газар их цөөхөн. Энэ саарл усны технологи гэдэг асуудал. Саарл усны технологиг манайхаас өөр өндөр хөгжилтэй орнуудад бол мундаг хэрэгжүүлээд өчнөө олон зуун жил ингэ явчихсан. Бид бол энэ технологиг юусоо хэрэгжүүлж чадахгүй. Тэгтэл яг энийг яг солонгосын технологийн дагуу яг өнөөдөр одоо байгаль орчинд хамгийн ээлтэйгээр баахан үнгөө ус нэг хүн зарцуулсан зорилттойгоор биш саарл усны технологиг хэрэгжүүлсэн гэдэг зүйлүүд бол энэ бас хороол хотхнуудын хувьд бол тодорхой үнэлэмжүүдийг бас нэмэх яалтчгүй нэрийн чи хөрөнгө зарцсан биш үү гэдэг зүйлүүд бас харагдахаар дүр зураг харагдаж байна л да. Газар талаасаа, айлд ногдож байгаа хэмжээ талаасаа, бүсчлэл талаасаа, хэрэгсэн технологи талаасаа ч гэдэг юм уу те, байршил талаас гэж хэлдэг юм. Тэгээ би яагаад Улаанбаатар хотын чинь газар дуусчихсан шүү дээ гэж хэлээд байна вэ гэхээр өнөөдөр яг ийм байршил тэрч баригт чинь энэ ч баригт чинь гэх юм чи одоо өнөөдөр цөөрцөн байхгүй. Дараагийн баригдахад чинь өсөөсөөгөө баригдана л та бид нар бүгд зөндөө. Гэхдээ нөгөө зайн хувьд байршлын чинь хувьд 20 30 40 50 60 км-ээр яригдахаас өөр аргагүй байдал юм чи. Тэгэхээр та магадгүй Улаанбаатар хотоос бараг сайн ярих юм бол 10 хүрхгүй км-ийн дотор л хамгийн гоё бүсчин нутаг дээр байршиж байгаа. Өнөөдөр энэ техник концепт бол одоо их сайхан зөв байршлал болсон. Гоё дүр зураг байл гэж л хараад байна. Би нэг юм асуумаарсан мэдээ байна л та. Би ч нөгөө хаусд амьдарч үзсэн юм л дээ. Single ч нөө Townhouse ч нөө. Ер нь хотхонны зохион байгуулалттай хауснуудын хэрэглээний дундаж зардал болон дангаараа барьсан хаусны одоо хэрэглээний дундаж зардал ер нь хэр ялгаатай байдаг вэ? Хэрэглээний зардлын хувьд бол мэдээж single house ч одоо нэг байшинг нэг манаач манаа хотхоны хувьд болохоор одоо энэ 30 айлыг нэг л одоо манаач ихээр тэр нөгөө 30 айлда манаачийн төлбөрөө хуугаас ахуулаад хэрэглээний зардлын хувьд бол хотхон хамаагүй бага тусна. Бусад дэд бүтцийн хувьд ч гэсэн одоо жишээлбэл Twin House байлаа гэхэд ер нь бол дандаа septic system-ээр шийдэж байгаа шүү дээ бүхний асуудлыг. Тэгэхээр энэ дээр жилд нэг удаа саруулах ч гэдэг юм уу ингээд ийм тогтмол хэрэглээний зардлууд гардаг. Тэрэн дээр олоод айлууд хоорондоо ээлжлээд эзэнтэй одоо мөн сөөхөн ч юм уу тэрийг ингээд шийддэг гэдэг утгаараа маш олон энийг бол дуртах юм бол айгүй олон байна. Хотхны зохион байгуулалт ер нь хамаагүй дээр юм байна гэдгийг ер нь бол одоо хаус хэмжиж байгаа хүмүүс бол мэддэг болчих харцсангүй. Тэр яг хотхон асууж бас их залгадаг. За тэгээд түрүүний тэр нөгөө үнэн дээр би бас нэг юм санаа төрж илаа л да. Одоо би нэг ингээд яг ажиллаад үзэхээр бас мэддэм байх барилгын төсөл дээр нэг 32 айлын хотхон дээр одоо ажиллаж ийн яг барилгыг давхар хариуцаад тэгэхээр яг нөгөө чанартай барилга барих одоо тэр хүний нууц гэдэг зүйл манад бас хэцүү хүнд байдаг юм байна. Тэгэхээр яалтчгүй бид нар өндөр үнээр сайн одоо багийг авчирч барилга барихаас ахуулаад ингээд амны орон сууцсан дээр бол үн нэмэгдчихэд одоо өртөг бол шингэжихэд тэгээд нөгөө манайтай одоо хамтарч ажиллаж байгаа хөрөнгө оруулалт хийж байгаа ингээд хамтрагч нар маань ер нь танаа Улаанбаатарт барилга барихад яасан өндөр үнэтэй юм бэ? Ямар олон одоо төрлийн зардлуудтай юм бэ гэдэг ер нь бол тийм гайхширсан тэг гэж байнгын хэлж байна. Тэгэхээр ер нь бол яг энэ одоо байршилд ийм хэмжээний хотхон байрна гэдэг бол өөрөө нүдэнд харагдахгүй тэр далд байгаа маш олон өртөг шингэсэн байгаа. Тэгээд тэр утгаараа бол тодорхой хэмжээнд үнийн дүн бол бас өндөр байдаг. Тэгвэл бас нэг зүйлийг би яг өнөөдөр энэ Хийморь хотхны үнийг хараад харцсангуу бас тийм амар үнэтэй юм байна гэж бол
бодохоо болсон. Яагаад тэгэхээр Хийморь хотхны нэг реклам гарч ирсэн шүү дээ. Нөгөө жүжигчин амраа тоглоод. Тэр бол гайхалтай гоё реклам ер нь болцсон юм байна. Тэгээ нөгөө тэр рекламыг үзэж байгаад манай оюутан дүү гэж хэлжсэн байхгүй. Энэ реклам ер нь баг хүмүүсийг айлгцсан. Энэ Хийморь хотхон гэдэг амар үнэтэй, амар мундаг юм гоё хотхон байт юм байна гэдэг хүн ер нь бол дийлэн хүмүүс тийм ойлголт төрүүлсэн гэжсэн нэрэ. Тэгэхээр яг юуны хувьд бол үнийн дүнгийн хувьд бол харцсангуу бүр тэр нөгөө хүмүүсийн ойлгож байгаас л харцсангуу боломжийн юм байлээ. Тэгээ дээрэс нь төлбөрийн нөхцлүүд бол маш олон төрлийн уян хатан нөхцөлтэй юм байлаа. Ер нь хаус төслүүдийн хамгийн үнэтэй 1 м квадрат нэг 6 сая гаруйтай ер нь байгаа. Яа ер нь хаус төслийг ер нь метр квадратаар нь үнэлдэггүй шүү дээ. Одоо as expert яг ингээд одоо туршлагатай энэ олон хаусуудыг борлуулж авах хугацаанд юг анзаарсан бэ гэхээр зэрэг яг нөгөө төрөний төвшөөгийн маань хэлдэг нэг газрын үнэлгээ гэж юм байдаг байхгүй. Тэгэхээр зэрэг бид нэр ерөөсөө метр квадратын өртөг тооцоод эхлэх юм бол үнэтэй сонсогдоод эхэлнэ тэр чинь. Байхгүй. Тэгэл тийм чи хөршүүдээс ахуулаад, сөөхөөс ахуулаад нөгөө төрөний үлзийг асуудаг бас тий өртгийн асуудал асуусан шүү дээ тий. Яг үндэ Улаанбаатар хотод би одоо бүгднгийн цээжээр нь хэлнэ. Ерөөсөө нэг 10 өрхгүй л хаус гэх юм байдаг. Яг ингээд Улаанбаатар дотор байгаа шүү дээ тий. Ингээд одоо 10 км радиустай. Энэ хамгийн түрүүнд юу гэхээр төвийн шугамд холбогдсноо холбогдоогүй юу гэдэг. За төвийн шугамд холбогдсон болохоор хүмүүсийн найдвартай одоо мундаг төсөл гэж хардаг боловч яг үндэ төвийн шугамд холбогдоогүй байх нь бас илүү зүгээр байдаг байхгүй юу? Яагаад тэгэхээр зэрэг нэг утга нь гарч ирж байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр зэрэг би танаас жишээлбэл хизээж тог тасарна гэсэн асуудал байхгүй. Хизээж халуус тасарна гэсэн асуудал байхгүй. Халаалт тасарна гэсэн асуудал байхгүй. Тэр удаа би бүх өрөөгөө хүснээрээ халаадаг. Тэр зэрэг яагаад зөвхөн тэр төвийн шугам гэдэг мэдээж яг хуу найдвартай талаа бодох юм бол төвийн ус тасрахгүй ч юм уу тийм асуудал байгаа л да. Гэтэ манай монголчин төвийг тасардаг шүү дээ тий. Тогийн хязгаарлалт хийгддэг тий. Тэр зэрэг баг нөгөө талаараа ийм бүх юмаа бие дааж шийдсэн байх нь илүү амар байдаг байхгүй юу? За тэгээд сөөхөн үйлчлэгээ гэж байгаа. Одоо өнөөдөр манай Монголд аавал хөргүүдийн үн унаадаг гарсан цорын ганц шалтгаан бол сөөхөн үйл ажиллагаа. Газрын эзэмшлийн байдал. Хэрвээ тухайн газар нь тухайн компанийнхаа нэр дээр барилгыг барьсан компанийнхаа нэр дээр ах юм бол компани сөөхөн хийсэн дээр ахгүй юу? А хэрвээ тухайн сөөхөн одоо төрийн бас байгууллагын журмын дагуу оршин суугчтай ярих юм бол оршин суугч нь өөрснөө сөөхөх. Энэ хоёрын ялгааг ингээ гаргаад өгчих юм бол бид нэр үйл хөрөнгө торцоор агаал одоо жишээлбэл гадаадд бол тийм байдаг шүү дээ. Нэг одоо юм ганц юм гантгийн шаллыг арчвал 12 3 төрлийн бодис сэргэлж дээ тий. Хүн хөрөнгөө тордож байгаа байхгүй тэр чинь. А манай Монголд тэр тордлогоог нь хэр хийж байгаа нь компаниуд нь болохоор сөөхөхийн зардал буюу ашиглалтын зардал өндөр байгаад идэг. А хийх байгаа нь бага байгаад идэг. Тэр хүмүүс бага багагийн сонгоод авах юм бол ирээдүйд өнөх үнцэн нь одоо илүү их байна л гэсэн үг. Ер нь бол энэ хотоос зайдуу болохоор дэд бүтцийн дархалт нь учраас явандаа нөгөө урт хугацаанд хэрэглээний зардал байнгын өндөр төсдөг. А хоттойгоо ойрхон байгаа амны орон сууцнуудын хувьд бол дэд бүтцийн зардал урт хугацаанд одоо дараа нь амьдраад эхлснээс хойших зардал маань өөрөө бага төсдөг гэдгээр хоттой ойрхон байгцсан ялцчгүй бол давуу талтай болдог л доо. Тэгэхээр ер нь бол хаус сонирхож ирж байгаа хүмүүсийн одоо яг нөгөө нэг номерт ч юм уу сэтгэгдэл өгдөг, асуудаг. За мэдээж үн байгаа. Тэгээд өөр ер нь бол худалдаа авагчийн одоо зан төлөв талаас бас биднэрт мэдээлэл өгнө. Тэг яг бодиттой зүйлүүдийг л хэлж өгөх нь зүйтэй мэдээж тий. Хамгийн гол өнөөдөр одоо баригдаж байгаа төслүүд дээр хүмүүсийн асуудаг гол зүйл бол миний хажууд хэн байх вэ гэдэг асуудал хамгийн чухал байдаг. Ерөөсөө тэр. Одоо бас нөгөө талаас нийт орон сууцсан дээр ч гэсэн хүмүүс ярьдаг болж эхэлж байгаа шүү гэн тий. Хөршөө худалдаж авна гэж шүү дээ. Тэгэхээр тийм болохоор хэдийгээр би даасан ч гэсэн миний хөрш чинь эднэрхгүй юу? Одоо ингээд сайн ярих юм бол тий. Хөршөөч яаш ярих юм. Хөрш маань юу вэ гэдэг асуудал. Хөрш дээр хин бэ? Ямар хүмүүс байна? Хөрш дээр чинь бас нэг ингээд хоёр янз байгаад тах шиг. Зарим бодитоор үнэхээр хөрш маань өөрөө одоо хэр тогтохтой мэдээж гадаа гараад хүүхдүүд хоорондоо тоглоход бас нөгөө хүүхдүүдийн одоо хүмүүжилтэд нөлөөлөхгүй байх гэх мэтчлэн шууд нөлөөлөл байгаа. Магадгүй 12 оноос хойш барьж байгаа хөрөнгүүд тэрбум төгрөг хүмүүс зарж байна. Тэр чинь их мөнгө ахгүй бид нар л яг хөө ингээл нөгөө нэг салбарт нь ажиллаад энэ үнийн дүнтэй ингээд чих маань онгооцсон боловч хүмүүсийн хувьд энэ чинь маш удаан хөдөлмөрлөж олдог маш их мөнгө ахгүй. Тэр зэрэг тэр хэмжээний хөрөнгийг зарж иж тэ хүн юм худалдаж авахдаа маш олон үн цэнийг харж байгаа. Тэр байтугай одоо юу гэдэг өөр хүүхдүүд маань өвлүүлж үлдээх миний насаараа цуглуулсан хөрөнгө байхгүй юу. Тэгэхээр зэрэг тэрэн дээр хүмүүс яг нөгөө нэг
барилгын чанар, газар зүйн байрлал, яг нөгөө хөрөнгө оруулалтанд байх үн цэнүүд нь те одоо бүх юмтайгаа ойрхон байх ч юм айгүй олон үн цэн байгаа шүү дээ. Энэ бүх юм яг шингээд энд бас миний энерги шингэж байна. Одоо би ч одоо нэг тийм шашин машинлаг хүн биш л дээ. Гэхдээ сүүлийн үед яг нэг хүний хөрөнгөн дээр ажилласаар агаад энд бас нэг юм энерги гэдэг юм шингэдэг юм байна. Тэр хүний хувь тавилан, заяа, юм дууддаг юм байд юм байна гэж боддог болсон. Тэр зэрэг тэр олон юмыг л илүү одоо хаав сонгохтой хүмүүсийг анзаараасаа тэрнээс ингээд хараад ч юм уу ингээд үнэхээр болохгүй байгаа юмыг хүнд бас зарж болохгүй шүү дээ бид нар өөрснөө ёс зүйтэй ажиллаж байгаа тийм. Тэгэхээр би бас одоо манай үйл хөдлөх хөрөнгийн салбар бас аюу хөөрхөн хөгжөөд тийм бас одоо манай үйл хөдлөлийн салбарт ажиллаж байгаа хүмүүс маань эхнээсээ 5 6 10 20 жилийн туршлагатай болоод хийсэн. Тэгэд бид нэр энэ үйлчлэгээ яаж нэхэр зэрэг зөвлөг үйлчлэгийг тандаа үнгүй хийж байгаа бид нар тий. Тэр зэрэг хүмүүс хөрөнгө оруулалт хийж байгаа бол биднээс зүгээр асуу тий. Уцтаад чамаагүй асуу. Бид ч нэг галтгоонд нь буцалж яадаг болохоор хаана муу сайн хаана ямар одоо шоу явж ийдгийг мэддэг. Тэгээ бид нар ч гэсэн бас хэр баргийн төсөл дээр одоо явахгүй төсөл дээр хурж ихэд ингээд дөрүүлээ нийлээ суухгүй байх тий. Тэгэхээр зэрэг би бас энэ зуршлын салбарыг одоо нэг зуршилч гэдэг нэр нь л одоо нэг хүмүүсийн сэтгүүд анханасаа нэгж байгаа тиймэрхүү тогтцсон болохоос биш согтцсон гинэ. Уул нь бол бид нар чинь мэрэгчлийн зөвлөх үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ер нь хаавс судалж явах шийдвэр гаргаж байгаа хүмүүс бол заавалчгүй бидний үеийг сонсох хэрэгтэй л гэж би боддیں۔ Ямар одоо нэр нүрээ барах гэж байгаа юм эсвэл одоо худалдаж авахгүй бол яах вэ гэж санаа зовох одоо юу байгаа биш тий. Ер нь заавалчгүй тэгж зөвлөж хөрөнгө оруулалтаа хийх юм бол одоо таны өөр хөгжид үлдэх хөрөнгө таны өөрийн чинь амьдрах орчин энэ дээр бид нэр тусалнуул гэхээс одоо буруу бол нөлөөлөх байх гэж боддог шүү дээ. Тэгшээ танай гэр бүлийн хувьд яг байр ороосоо судалдаж авах шийдвэр тэр зам одоо хаус судалдаж авах шийдвэрт ер нь гэр бүлийн хувьд нөлөө нөлөөтэй байна уу? Өөрөө ч оролцоо их байна уу? Энэ амар сонирхолтой тий. Уулзаад шууд судалгаа аваа явчихдаг. Яг энэ хэлэхэд бол миний сонголт бол одоо юу гэдгийг ийшээ ийм юм авна гэдэг шийдвэр гарч байгаа. Тэнд юуг авах вэ гэдэг асуудал дээр бол мэдээж тэр үеийн хүний шийдвэр бол аюул том гол нөлөөлж байгаа юм л да. Ер нь бол өөртөө анзаараад байхад бол би бол яг зүгээр нөгөө дараагийн цаашдын хөгжүүлчийг хандлага за тэгэл зам харилцаа дэд үтсэн инх юм байна тэх юм байна те ийшээгээ газар үнэлгээ бүснэ ийм юм байрлах юм байна. Ер нь ийшээгээ зүгээр хүүхдүүдтэй сургууль соёл ингэн тэгнэ гэдэг тэрнтэй уялдуулж газар зүйн байршлалыг тогтоогоод байгаа шүү зүгээр. Тэрнээс цааштай холбоотой шийдвэр бол мэдээж айлын ихнэрүүд бол мэдээж нарийн юм ярина шүү дээ. Нарийн юм хэлнэ. Сүүлийн үед би яг юу анзаарсан бэ гэхээр зэрэг нэг хаус судалдаж явж байгаа хүмүүс яг тогтчлт те. Хаус ч нөрөө том метр квадраттай болохоор зэрэг нэг тогтчлын асуудал нөр аягүй чухал болоод хэлдэг. Тэгэхээр Хийморь хотхны хувьд бол би сая анзаарлаа л та нөө 2 3 байшингууд нөө тогтчлсон зарж байна. Борлуулж байна. Энэ бас аягүй том даваа тал. Яагаад тэгэхээр зэрэг яг ийм нөгөө нэг олон метр квадрат талбайг тогтчлоход аягүй их зардал гардаг. Тэрийг ингээд нөгөө бөөнд ч юм уу гаднаас ингээд захиалаад те тэгээд ингээд тогтчлсон байгаад авахт хүн бас ингээд тэрэнд амар их үний ингээд сэтгэл татагддаг байхгүй. Би бол жишээлбэл ерөнхийдөө үйлдэл хөрөнгө худалдаж авахдаа ер нь жоохон төрүүл шийдвэр гаргах гээд байдаг талдаа тийм хүн байхгүй юу? Орон зай өнгөний мэдрэмж гэдэг зүйл бол хүн болгон суудсан байдаг зүйл бол биш гэж боддتي. Хүн бол энийг хараад энэ ямар гоё юм бэ гэж ярьж чаддаг байхгүй юу? Тэрийг өнөөдөр яг толгойдоо төсөөлөд одоо мэрэгжлийн биш хүний хувьд гэсэн үг шүү дээ. Ингэчүүл гоё тэнд нэг тийм айгүй гоё юм харагдсантай энийг энд хийчүүл гоё гэдэг чинь тэр яг тэндээ зогцсон зүйл байгаа гэдэг байхгүй. Яг тэрийг авчиад өнөөдөр шууд энд ингээ хуулаад хийхэд мэрэгжлийн биш хүн айгүй хэцүү л дээ. Тэгэл хийхээр сонио харагдаал те ингээ дотоод засалтай холбоотой явж байгаа бол байшин барихаас хийсэн амар юм бол явагдаж байгаа байхгүй. Дахиад хөрөнгө оруулалт талаас хүн ямар ч байшин гоё тогтчулж болдог байхгүй юу? Болно. Тийм. Худалдаж авч чадахгүй нэг юм бол үзэгдэх орчин байна. Одоо энэ Хийморь хотхон матган шиг ингээд бүх байр юм гой сайхан дээрээ террастай биш шүү дээ тий. Хоёрдугаарт хөршөөд байна. Одоо ямар ч мөнгөтэй байгаад сайн хөршийг худалдаж авч чадахгүй. За гуравдугаарт нь юу вэ гэхээр зэрэг нөгөө нэг яг нэг амьдралын хэм маяг байна тий. Сайхан байшин бол хаана л болгоо гой тогтчулсан. Тэр зэрэг яг энэ бүгднийг ингээд цогцоороор шийдсэн байгаа тохиолдол хүмүүсийн бас худалдаж авах шийдвэр илүү гардыг болов уу гэж би хардیں۔ Хав хасан байрнаас илүү. Манай үлзий юу гэж бодож байна? Бас одоо манай үйл хөдлөх хөрөнгийн салбарт чинь үлзий маань одоо сүүлийн 10-аад жил ажиллаж байна. Одоо надаас ч удаа ажиллаж байгаа. Хүн Хийморь хотхны анхны сэтгэл бас ямар байна? Би чинь залуу хүн болохоор ерөнхийдөө өчнөө олон байраар л явж үзлээ шүү дээ. Тийм өчнөө олон байр борлуулж үзлээ. Ерөнхийдөө жоохон нас нэмээд 7 хүүхэдтэй болоод ирэх юм бол ер нь хаус
тал руугаа ер нь амьдралын хэм маяг өөрчлөлөө гэж бодсон. Одоо би жишээ нь хотын төвд амьдардаг. Тэгэл 7 хоног болгон ууланд гармаар санагддаг боловч тэгэл нэг машина унаал тийшээ очиод уул руу гараад бууж ирсээр өдрийн тал нь байхгүй болчихно. Тэгэхээр яг Хийморь хотны хувьд яг ингээд уул ингэрт байгаа учраас би бол өглөө болгон гарчаад буугаад ирэх надад бол гой санагдаж байна. За тэгэхээр од гэрлийн маань хувьд бас нэлээдгүй мундаг төсөл дээр ажиллаад олон хаусны борлуулалтаас гаднаас барилгын ажилд оролцоод явж байгаа. Яг одоо мэрэгжлийн одоо үйл хөдлөх хөрөнгө тэр тусмаа одоо зөвлөх хүний хувьд бас Хийморь хотны тухай юу гэж бодож байна? Өөрөө бас хизээ одоо яг юм хот дотроо магадгүй хоттойгоо ойрхон юм хаусанд амьдрах шийдэл гаргах уу? За ер нь бол хаусны амны орон сууцны борлуулалтын дээр ажиллаж байх хугацаанд төрж исэн сэтгэгдэл гэвэл төрөө хэлжсэн манай одоо яг худалдаа авагч нар маань нэг амны орон сууцнд амьдэрсэн туршлага түүх харьцангуй бага байгаа учраас бид нар өөрсдөө яг хаусандаа амьдарч үзсэн байх тийм амьдарч үзсэн байгаад худалдаа авагчтай илүү амьдралын хэм маягт нь тохирох мөн ирээдүйд хийж байгаа тэр хөрөнгө оруулалтыг одоо яаж таатай байх боломжтой вэ гэх мэтчлэн шийдвэр гаргахыг нь хурцсах юм зөвлөмжүүдийг бол өгөх шаардлагатай байдаг учраас Монголдо одоо хаусны одоо энэ хаусанд амьдарч байгаа хүмүүсийн зан төлөвийн судалгаанаас гадны орондоос ямар туршлагууд байдгийг гэдгийг бол судлахыг ингээд хичээдэг. За тэгээд би бол яг өөрөө хувьдаа болохоор хотоос одоо нэг 17 км-ийн зайтай амны орон сууцанд амьдарч байна. Зүгээр яг энд амьдраад ямар ингээд сэтгэгдэлтэй болсон бэ гэхээр ер нь холимог буюу юм дунд нэгтэршилтэй газар амны орон сууц байх нь их зөв юм байна гэдэг юм дүгнэлтэнд хүрээд байгаа. Яа тэгэхээр одоо жишээлбэл манай том хүүхэд 17 настай тийм. Тэгээ нөгөө хүүхдүүдтэй гэрлүүгээ одоо хотоос гадагшаа ингээд гэрлүүгээ очихлоор манай том хүүхд бол ер нь жоохон очих дургүй талтай байгаад байдаг. Яг үнэн. Хоттоо эндээ ойрхон байх гээд эндээ нөгөө найз нөхдөдтэйгөө маргааш нэг дугуулан лугаа хурдаа очих ч юм те холоос ингээ явах дээр бол асуудалтай байдаг учраас хотынхаа байранд байх юм сонирхолтой байгаад байдаг. Тэгэхээр яг одоо энэ Хийморь хотхон ч юм уу эсвэл одоо энэ хотод дотор байгаа энэ хотын бүсэд байгаа амны орон сууц бол тэр утгаараа одоо нэг 2-3 хүүхэдтэй тэгээд юм тийнейжер насны хүүхдүүдтэй хүмүүст бол аюух тохиромжтой байдгийм байна гэж яг бид дээр бол тийм мэдрэмж авч байгаа. Манай ээж аав хоёр хаус амьдарч байсан. Тэр би одоо яг тэнд өссөн хүүхэд тахгүй юу. Тэгэхээр зэрэг над чиг юм одоо юу гэдэг шийдвэр гаргахтаа, үйл хөдлөмжийн шийдвэр гаргахтаа хүмүүс ямар шийдвэр гаргаж байгаа хэрэг дахиад нэг хаустай амьдрах гэсэн тийм шийдэл гаргаад байгаа. Тэгэхээр зэрэг хамгийн түрүүнд би хотоос хол байна уу, ойр байна уу гэхээс илүү орчныг нь илүү төлөв харна. За орчин гэдэг зүйл хоёр давхарч байна те. За арилцыг хувьд Надад бол ногоон байгууламж бас тодорхой хэмжээний өөрийн эзэмшлийн газар бас хэрэгтэй тэрийг л гарч байна. Дээр нь бас ногоо тарих ч юм. Би энэ дээр юм байлаа. Одоо ингээд бид нар ажлын яг 5 хоног хотод гэртээ амралтын 2 өдөр хотоос гадагшаага цэслэнлуугаа явж байгаа тийм. Тэгээ энэ хооронд юу мэдэрсэн бэхээр маах нэг нохоод жижигхэн нохоотой. Тэгээ нохоо гэрт байхад ингээд нохоо хуцгаар л дээд бол дээд айл яах бол доод айл яах бол айлуудыг стресс төлөвлөж гэдэг юм уу. Би өөрөө ингээд тавгүй болоод эхэлдэг байхгүй юу. За муу одоо фитнесээ их гээд хөгжим чанга тавих ч гэдэг юм уу те. Тэр яг иймэрхүү амьдралын хэм маяг дээр бол амны орон сууц үнэхээр аюу давуу талтай одоо илүү тайван тав тухтай шүн ч гэсэн ямар ч чимээ шууган мэдрэхгүй намуудах ч гэдэг юм уу. За тэгэхээр амны орон сууцнд байгаа хүмүүс түрүү хэлжсэн маш их арчилгаа тордлогоо бол яалтчгүй хэрэгтэй байдаг юм байна. Одоо миний ажиллаж байгаа тэр хаусны хотхон дээр ингээд амьдраад 1 2 3 жил болж байгаа хүмүүст бол яг энэ мессежийг байнга өгөхийг хүсдэг. Яа тэгэхээр нөгөө сөөхөн хийчдэг одоо өмнө орон сууцнд амьдарч байсан бүх юмын сөөхн хийчдэг. Тэр гадна талынхаа нэг жижигхэн бэлтэн унсан ч гэсэн тэрийг аваад наах ч гэдэг юм одоо аль ирчүүдэд яг тийм амьдралын хэм маяг бас ерөөсөй байхгүй болохоор нөгөө хаусууд нь мууддаг. Тэр би дахин л юг хэлмээр байгаа гэхээр амны орон сууцнд амьдарч байгаа юм бол арчилгаа тордлогоод заавал байх хэрэгтэй гэдгийг анханасаа ухамсарлах хэрэгтэй юм байна. Гэхдээ яг тэрийг хийгээ байж хахад амны орон сууцсан дээр ингээд гараад одоо юу гэдэг хүлэмжтэй цэцэг тарилаач гэдэг юм ингээд тэр хийхэд бол тийм ядардгүй. Оо Гэтэ ер нь хараа overall те ингээд хүн өөрөө сайхан амьдрах хэрэгтэй байхгүй. Бид нар одоо хизээ юу болно, яах гэж байгаа гэд ингээд тэ өнөөдөр үйл хөдлөх хөрөнгөд Монголд хөрөнгө оруулалт сайхан амьдрах боломж байна. Дээрээс нь бүр энүүгээрээ дамжуулаад мөнгөтэй болох боломж байж хат чинь ингээд өөрөөсөө нарилаад ч юм уу ингээд ер нь эрэгтэй хүний хувьд бол би тэгж зөвлөдөг байхгүй.
гэр бүл чинь амар тайван, амгалан сайн үйл хөдлөлт дотор сайхан амьдарч яхан бол бидний аз жаргал тийм шүү дээ тий. Бид нар ингээд яг аз жаргалаа бас хамгийн түрүүнд тавьж шийдвэр гаргах хэрэгтэй болов уу гэж боддог. За би тэгээ ямар ч хэлсэн өнөөдөр амны орон сууцтай холбоотой хэдүүлээ нэлээд зүйлүүдийг ярилцлаа. Амны орон сууцны талаар амны орон сууцны дээд давхарт нь хамгийн дээд террас дээр байрлаад бас сайхан яриа хөрөг өрнүүллээ. Тэгээ мэдээж сая би амны орон сууцыг яг та бүгд юу анхаарах вэ гэдэг зүйлүүдийг яриад бас хүмүүст манаас хэрэгтэй байх болов уу гэдэг үднээс ингээд асуулт асуухад мэдээж орчин байршил гэдэг зүйлүүдийг бас манай аймагт өсгөөчүүд маань хэллээ. Миний хувьд бол инженер шугамшүүлжээ гэдэг зүйл дээр бас давхар усыг сайн анхаарах хэрэгтэй. Тэгээ амны орон сууц гэдэг зүйлийг би энэ одоо барилга байгууламж барьж байгаа компаниуд ч тэр нэг энэ зүйлд нэг тийм айгүй жоохон анхаарч маа санагдаад байдгийн зүгээр миний хувийн зүгээр бодлоос. Хүн ингээд харахаараа ингээд дээд имэйл хараад идэв. Тэгээ хамгийн гол юм би нэг инженер шугамшүүлж өгдөг нөхөр энэ газар доорч энэ шорон доорч нь бидний анзаарч харахгүй хамаг хөрөнгө болгогдсон байдаг байхгүй. Тэгэхээр тийм болохоор болж өгвөл нөгөө борлуу худалдаа авахар сонирхож байгаа хүнэнч тэр борлуулж байгаа таланч тэр яг энэ зүйлийг тэр далд ажлын зурагч гэдэг юм уу те ийм одоо материалаар ингэж явуулчихсан. Энийг бид нэр ингэж дуулаалж өгсөн. Энд нь ийм кабель суйрлуулж өгсөн. Энэ нь одоо өөрөө ингэж явсан ч гэдэг юм уу. Энэ инженер шугамшүүлжтэй холбоотой магадгүй суйртай холбоотой ч гэдэг юм уу те. Энэ одоо нүдэнд үзэгдэхгүй гарт баригдахгүй ингээд дор орчихсон байгаа. Энэ хөрөнгүүдийг бас төдийлөн бас ойлгуулж нээлттэй тавьж өгч хүмүүс нь ч гэсэн бас тэр зүйлүүдийг бас асуудаг байх юм бол аргагүй өнөөдөр энэ хөрөнгө маань ийм өртгөр босоод ирсэн юм чинь зах зээл дээр бас ингэж үнэлэх нь бас аргагүй байна гэж боддгийн. Тэгээд яг одоо нөгөө магадгүй миний хэлж байгаа үгнүүд бас жоохон нөгөө үнэлгээ талаас нь бас их нэлээд зүйлүүдийг яриад иж магадгүй. Тэгээд одоо ямар ч хэлсэн шорлог маань боссон байна. Хэдүүлээ шорлогноосоо нэг та бүгдээ хүртээ да. Билгүүнийхаа сэтгэлийг бас сонсмаар санагдчихлаа. Харин тийш үү те. Өчнөө олон жилийн хөдөлгөөний салбарт ажиллалаа. Ялангуяа одоо манай хуулийн талын мэдлэг яг энэ үйл хөдлөхөөрön газар борлуулалтын талаар мэдээлэл туршлагатай хүний хувьд бас өөрийн сэтгэлдээ бас бидэртэй хаваалцсан уу. За баярлалаа. Тэгээ Хийморь хотхны тухай бол мэдээтэл нэлээд хугацаа өнгөрсөн те. Одоо энэ хажуудлын тавж байгаа замаар бол за өдөр биш юм аа гэхэд бол 7 хоногт 2-3 удаа бол байнга зорчиж идэг. Тэгэхээр Хийморь хотхны тухайд бол одоо ингээд Townhouse байдлаар зам яг гэр бүлэрээ энэ уулын аманд энэ чинь чандамны ам те. Чандамны аманд ингэж байрлаж байгаа. За цэвэр агаар юм яг энэ ой модны захад бас байрлаж байгаа. Байршил дээр нь бол яг зүгээр зам дагуу гэдэг үл бол нэг өөр ойлголт байх. Яг тухайн төсөл нь яг ямар байралтай байна вэ? Байгалийн одоо ямар хэмжээт энэ харуус бүхий газар байрлаж байна гэдэг өөрөө чухал. Энэ маань эргээд өөрөө гэр бүлэрээ амьдарч байгаад эргээд нөгөө хүчил төрөгч гэдэг эрүүл ахуй талаасаа бол нөгөө хаус буюу одоо за тухайн хүмүүсийн маань амьдрах орчноо сонгох сонголтод энэ байршил бол хамгийн чухал гэдэг. Тийм үл би байгальтай нэг холбож ярих дуртай. Тэгээ та бүхэн ч гэсэн санал нэг баг. Ер нь бол яг та хэд маань ч гэсэн саяллаа байршлын тухай. За мөн яг эргээд бас энэ маань замтай харьцах чадвар бас аяг чухал. Хаашаага бүх үйлчлэгээр хүрэхэд их амар төвт байх хэвээр. Суугчтай буцаад эргээд хэлбэр байх хэвээр. Энийг дагаад бол бидний мэдхгүй сая нөгөө газрын дор бидний хараагүй олон баялагийг нууцсан байдаг гэдэг шиг. Яг тухайн сонголтын дээр тэрний цаана эргээд ардалтын санхүүгийн эдийн засгийн асуудлууд явж идэг ашиглалт талаасаа. Ийм учраас бас энэ зам дагуу байрлаж байгаа гэдэг энэ замтаа бас байж уйлдуулж ярих юм зүтэй. Тэгээ энэний цаана бол бас маш том философи ярьдаг те. Хэлмээр юм шиг. Газар дор баядаг гэсэн чигээр байгаль эрдэнэс утдаг. Дор арай газар дор юм байгаа юм шиг зүтэй бихүнэ. Чи судлах гэдэг хүн хэлдэ. Байгаа хоо. Орон сууцнд айгаа олон жил амьдэрсэн юм. Тэг бүр яг л ийм юм хүсэж байхгүй юу? Одоо нүүгээ чи салбарын хүн байна да чи. Тэг чи нүүнэ. Нөгөө оршин суугчдын судалгаа гэдэг шүү дээ. Нэг таньдаг юулаа манай ангийн хүүхдийн амьдардаг. Тэгээ бид хэлсэн. Ерөөс яг эренгүүд нэг цусланд ирсэн юм шиг мэдрэмж төрдөг гэдэг. Тэр бол бас айгүй том давуу тал байхгүй. Тэнгүүтээ хоттойгоо маш ойрхон ажилласаа ойрхон тийм. Би л 100 террасан дээр амьдарна. Энд манай нэг хэрэглэж байр авсан байхгүй юу? Тэг би асахгүй.
өчнөө олон байрууд үзэж байгаа сонголт хиймээр байна гэд. Тэгээ бид нар нийтээ ингээд хамгийн түрүүнд Хийморь хотхоныг үзчихэд дараа нь ингээд нэлээд одоо хотхон хаусад үзсэн байхгүй. Тэшээ дараа нь шаад эми өөр олон юм үзсэн юм чинь зүгээр анхнаасаа шийдчих байсан байна гэд. Манайхан ер нь бол яг хот дотор ойрхон амны орон сууцыг одоо жоохон ойлгож чадахгүй байгаа гэдэг тийм. Амны орон сууц аавна гэхээр заавал хотоос гадагшаа гарах хэрэгтэй юм шиг байх хэрэгтэй. Тэгэж ойлгоод байгаа. Гэтэл яг тийм идэвхтэй ажил хийж байгаа хүүхдүүд нь одоо энэ сургуульд явж байгаа хүмүүс болоод хотоос гадагшаа амны орон сууцанд ер нь бол сардаа 4-5 л очих юм байлээ. Заг групп ч өөр айгүй гоё хүмүүстэй байхгүй юу? Зүгээр ингээд юм Хийморь хотхон оронч төсөөлөхгүй зүгээр нэг барьж байгаа, хийж байгаа ажлаа хийж байгаа хүмүүс нь айгүй гоё. Тэгээ би ч одоо эднэртэй сүүлийн 2 жил ажиллалаа бас нэлээдгүй олон байрын зарлаа. Тэгээд мэдгүй одоо ингээд сүүлдээ ингээд үйл хөдлөмж борлуулсаар хагаад нэг нь л борлуулах юм бол сайнлын борлуулсан дээр муучмын борлуулсан адилхан цаг хугацаа зарцуулсан сайныг ч борлуулсан адилхан цаг хугацаа зарцуул. Тэр нөгөө хүмүүс надад амар таалагддаг. Бас нэг тийм ёс суртахуунтай ингээд нэг тийм үнцэнтэй тийм хүмүүс ажилладаг болохоор бас миний хувьд бол борлуулахад заавачгүй тэр барьсан тэр төслийг хийсэн хүмүүсийн үнцэн аягүй чухал байдаг юм. Урт хугацаанд ажиллахад бол яалтчгүй нөлөөлдөг юм байлээ. Тэгээ нөгөө эргээд бид нар тухайн байраа хүнд сурчлахтаа ямар нэгэн тийм худлаа зүйл хэлж байгаа биш яг үнэн ярьж чаддаг учраас нөгөө хүмүүсийн шийдвэр гаргалтанд нөлөөлдөг. Одоо яг энэ байрал дээр Заг групп биш өөр компанид байсан бол бас юу хийх байсан болоо те ийм гоё байрал дээр. За тэгээд эцэст нь хэлэхэд бид нар бол одоо яг энэ хот бүтээн байгуулалтын барилга бүтээн байгуулалтын энэ одоо 90 үед амьдарч байна. Тэгэхээр манай барилга барьж байгаа одоо хүмүүсч тэр илүү одоо тэр барилгад байгаа нэг айл нэг хүндний ирээдүйн 4 5 10 цаашаа ингээ 20 30 жилийн амьдрал байдаг. За мөн тухайн хүний өөрийн хийж бүтээсэн бүтээн байгуулалтын одоо үр дүн цаашдаа маш олон жил явж идэг учраас илүү чанартай, илүү одоо зөв зохион байгуулалттай ийм байдлыг бариасаа гэж мэдээж бид нар байнга хүсдэг тийм. За мөн байр худалдаж авж байгаа хүмүүс ч гэсэн одоо тухайн байраа цаашид үн цэнийг алдагдуулахгүй байхын тулд одоо сөөгтөөгөө хамтарч ажилладаг, нийтийн эзэмшилтэй, ухамсартай ханддаг бас ийм байгаасаа гэдгийг бас бид нар уриалмаар байдаг. Тэгээд нэвтрүүлгийнхаа эцэст хэлэхэд бол Winston Churchill-ийн хэлсэн нэг үг байдаг. Тэр нь болохоор хүмүүс бид нар барилга бүтээн байгуулад эргээд барилга нь бид нарыг бас илэрхийлдэг юм а гэдэг ийм энэ үгээр ингээд энэ дугаарыг өндөрлөе.